таны төлөө эх орон чинь юу хийж чадах вэ гэж асуухаас өмнө та өөрөө эх орныхоо төлөө юу хийж чадах вэ гэж асуу. Young Federal. Сайн байцгааны хүнд үзэгчдээ. Өнөөдөр оройны манай дефакто нэвтрүүлэгт Баатрин болд Newcom компани гүйцэтгэх цахирд оролцож байна. Болдон шинжлэх ухаан технологийн их сургуулийн компьютер техник менежментийн сургуулийг 1994 онд бизнесийн удирдлагын мэрэгжлээр онц дүнтэй дүүргэсэн. Тэрээр 1994 онд Азийн хөгжлийн банкнаас ажлын гарагаа эхэлж, энэ хугацаанд төрийн өмчөд арилжааны 2 банкны хувьчлал, зээлийн багцад аудит шинжилгээ явуулах зэрэг Монгол банкнд хэрэгжүүлж байсан төрлүүдэд үндэсний зөвлөгөөр ажиллаж байв. Болдон 1996-аас 1999 онд Америк нэгдсэн улсын Бриджпортын их сургуульд бизнесийн удирдлагын магистрийн цол хамгаалжээ. Тэрээр 1999-аас 2009 онд Америк нэгдсэн улсын хөрөнгө оруулалтын JP Morgan банкны Нью-Йорк, Лондон, Гонг Конг зэрэг дэлхийн санхүүгийн төвүүд дэх салбаруудад ажиллаж, хөрөнгө оруулалтын мэрэгжилтнээс албаны гүйцэтгэх цахирал хүртэлх тушаал хашиж байсан байна. Болдон JP Morgan банкнд 10 гаруй жил ажиллахдаа компаниудын анхдагч хувьцаа гаргах IPO, хувьцааны болон зээлийн санхүүжилтийн хөрөнгө босгох, компаниуд нээлэх, нэгдэх хэлцлүүдийн M&A чиглэлээр арван туршлага хуримтлуулсан. Тэрээр 2007-2009 онд JP Morgan-ы Лондон дахь салбарт Оросын холбооны улс болон хамтын нөхөрлөлийн орнуудыг хариуцсан гүйцэтгэх цахирлаар томилогдож, Оросын холбооны улс болон хамтын нөхөрлөлийн орнуудын уул уурхайн болон харилцаа холбооны томоохон компаниудтай ажил хэргийн холбоо тогтоон хэлцэл хийж байв. Түүнчлэн тэрээр JP Morgan-д ажиллаж байхдаа 5 толгой болон бус стратегийн чухал ордуудын асуудлаар Монгол улсын засгийн газар болон ховын хөвчлийн компаниудын хөрөнгө оруулалтын зөвлөхөөр ажиллаж байсан болно. Болдноодогоор Newcom Group-ийн гүйцэтгэх захирал, Mobicom Corporate болон Asian Service Avia компанийн төлөөлөн удирдах зөвлөлийн дараагаар ажиллаж байна. Түүнчлэн тэрээр гадаад харилцааны сайд Зандан шатрын гадаадын хөрөнгө оруулалтын асуудал эрхэлсэн орон тооны бус зөвлөх, Монголын хөрөнгийн биржийн төлөөлөн удирдах зөвлөлийн гишүүн бөгөөд эдийн засгийн бодлого өөрчлөлтөд чадварын судалгааны төвийн төлөөлөн удирдах зөвлөлийн дэд дарга зэрэг албыг хашиж байна. За сайн байна уу? Сайн байна уу? Ороо минь төргий. За манай нэвтрүүлгийн тагцсан заншлаар та ихэд өөрийнхөө тухай ямар сургууль сурсан, аав ээж нь юу хийдэг вэ энэ тухай тавч танилцуулахгүй юу? За, би юу ерөнхийдөө бол Монголын жирийн нэгэн сэхэтний гэр бүл төрөөд тэгээд манай аав бол автын инженер мэрэгчлээ, манай ээж бол одоо хүнсэн технологийн багш. Тэгээд одоо азар бол зүүн Европод тодорхой хэмжээний баг насаа өнгөрөөгд дараа нь Монголд полийн одоо шинжлэх ухааны техникийн сургуулийн компьютер техник менежментийн сургуулийн 94 оны менежментийн анхны төгсөлтийн нэг. Тэгээд үндсэндээ гэвэл 10 жил бол Орос 3 дугаар сургуулийг төгссөн. Ямар ямар хэлээр ярьдаг вэ? Одооч сайн ярьдаг нь гэвэл нөгөө Орос, Англи, Монгол гурал байх швэ. Зүгээр ойлгодог нь гэвэл жоохон чих германоор ойлгоно. Та Америкийн нэгдсэн улсад ямар их сургууль төгссөн бэ дараа нь? Америкийн нэгдсэн улс сургууль тэр Connecticut мужид Bridgeport-ийн их сургууль гэж байдаг. Тэнд магистр зэрэг ангас. Мастер. Тийм. MBA. MBA. Өөр Монгол хүмүүс тэнд сурж ирсэн. Оо, миний дараа дахиад нэгэн олон хүн сурсан. Нэг 20-д сургуульд төгсөөд тэнцээ зарим нь тэнд ажиллаа, зарим нь буцаад ирсэн байгаа. Тэр сургуулийг MBA хийж төгсөөд тэгээ хаана ажилласан гээ? За, тэгээ тэнцэнээсээ төгсөөд 98-99 оноос хойш бол JP Morgan гэж хөрөнгө оруулалтын банкнд Америкт Нью-Йоркт ажилд орох тийм завшаа олцсон. Тэнд бол үндсэндээ 10 жил ажилласан. JP Morgan гэж энэ бол хөрөнгө оруулалтын банк гэж ярьдаг тийм баг хоёр дахь том нь байсан. Одоош байгаа баг. Энэ компани хэмжээ хязгаар хаана ажилддаг энэ тухай ярьж өгөөч. За, ер нь бол Америкийн том глобал банкуудын нэг л дээ. Үндсэндээ бол бараг 160 тэрбум долларын компани өөрийн одоо үнэлгээтэй market capitalization гэж ярьдаг. Нийтдээ бол бараг 180 мянган ажилтнтай. За, хямралыг бол амжилттай даван туулсан. Тэгээд одоо банкны хэлээр бол универсал банк гэж ярьдаг. Энэ маань юу гэсэн үг вэ гэхээр өөрө хувийн private банк гэж байгаа. Дээрээс нь арилжааны банк гэж байгаа. Тэгээд хөрөнгө оруулалтын банк гэсэн ийм гурван хэсгээс бүрддэг нэгдсэн санхүүгийн үйлчилгээг үзүүлдэг ийм банкны том корпорац. Тэрний аль хэсэгт та ажиллаж байсан? Би яг хөрөнгө оруулалтын банкнд ажиллаж байсан. Хөрөнгө оруулалтын банкд ажиллаж байгаа та эхэлж бүр хамгийн анхны шатны мэрэгжилтнээс эхэлж ажиллаад ямар ямар албан тушаал явсан? За, яг анх мастра хийж ороод бол
Harvard, Wharton, Chicago бүх сургууль төгссөн, том сургууль төгссөн, MBA үүтэй нэг зэрэгцэн ч тийм мэрэгчлэн буюу associate гэдэг төвшнээс орж ажиллаад. За тэгээ хийжсэн ажил гэвэл одоо компаниудын mergers and acquisitions буюу нэгдэж салах, эсвэл бол хөрөнгийн зах зээл дээр IPO хийх, мөн түншлэн маш эрсдэлтэй зээлийн санхүүжилтүүдийн ийм зохион байгуулалтыг хийдэг байсан. За тэгээд ер нь бол анхаарага бол Нью-Йоркоос эхэлсэн. За дараа нь Гонконгд ажилласан, тэгээд Токиод ажилласан, тэгээд буцаж Нью-Йоркт очоод тэгээд Лондон, Москва гэдэг бол Улаанбаатар гэж ирэх шүү дээ. Та Нью-Йоркт байхдаа JP Morgan-ы Vice President гэдэг албан тушаалтай байсан. Яг ямар ажлыг хариуцчихсэн? Яг тэр үедээ. Тий, яг нь Нью-Йоркт байхад Vice President гэдэг маань бол тухайн албаны хилцсэн Vice President л да. Тэр бол одоо том банкны бас тодруулах нь зөв бах тийм Vice President гэсэн үг биш. А ер нь болвол хийжсэн хариуцчихсэн ажил нь гэх юм бол голцоол шууд хөрөнгийн зах зээлтэй шууд холбоотой. Ялангуяа компаниудын хөрөнгө босгох дээр бол одоо 10 хэдэн жил одоо мэрэгшсэн гэж үзэж байгаа өөрөө. Танай алба тэгээ түүний дотор та хэд хүртэл одоо та нарын ажлыг хөрөнгийн хэмжээгээр хэмжиж болох уу, ямар хүртлэх? Манайх одоо нийт борлуулалтын хэмжээгээр нь ярьсан дээр байна л да. Манай групп бол одоо хамгийн эрсдэлтэй тэг private equity гэдэг ирдэг тэр хөрөнгө оруулагч, хөрөнгө оруулалтын том сангуудыг санхүүжүүлж том компани худалдаж авахт нь бол зээл бөгөөд бондын санхүүжилтийг босгож өгдөг. За тэгээд нийт хийсэн дийлийнхээ хэмжээ гэх юм бол одоо 10, 20, 30, 40 тэрбум доллар ярина. А зүгээр яг манай группийн олсон жилийн орлого гэх юм тэр дундаас бидний авсан суутгал гэх юм бол намайг сүүлж явахад бол тэрбум 600 сая доллар хүрсэн байсан. Энэ маань ойролцоогоор 250 сая байсан намайг очиход. Тэгэхэд яг хөө манай баг бол нилээн өргөжж улам томорсон л даа бас. Та энэ дотор хичнээн хэмжээний хүртэл дилийг одоо транзакшн дилийг та өөрөө хариуцж хийдэг байсан. Таны дор хэдэн хүн ажилладаг байсан? Би зөвхөн үзэгчд инвестмент банк энэ ажлын хэмжээг тодруулах гэдэг юм л да. За яг манай группт бол нийтдээ 60-аад хүн ажиллаж байсан. За 60-аад хүн ажиллаж байсны миний түвшний бол нэг 40-аад хүн байгаа. За тэгээд хийжсэн дийлүүд гэх юм бол одоо хамгийн жижиг нь бол нэг 100-аас 150 сая доллар. Хамгийн том нь гэх юм бол одоо тэгээд том банкны активос гарч байгаа тэгэл 20 30 тэрбум гээл явчихлаа л да. Тэр үе та ярьж шл компанийн хоорондоо нэгдэх тийм ээ. Нэг нөгөөгөө худалдаж явах энэ ажилд оролцож байсан гэж. За тэгээ энэ компанид 10 жил ажиллах хугацаанд таны санаанд үлдсэн. Гэсэн мөртлөө нилээд хүч төвчээр шаардсан нэг тийм юм хуваалцахгүй юу? Яг нь банкир гэдэг хүн бол клиенттэй үйлчлдэг юм үйлчлэгээ. Тэгэхээр би бол клиенттэйгээ холбож нэг яах хэрэгтэй баг. За би өчигдөр Монголд явж байгаа санамсаргүй манай нэг клиентүүдийн нэгтэй тааралцсан. За тэрний нэг жишээ бол Intelsat гэж компани байгаа. За энэ бол сателлитэн одоо утасны холбооны одоо дэлхийн 3 4 том компани нэг. За ер нь бол 2004 онд бол сателлитний салбар тэр чигээрээ бол том хөрөнгө оруулагчдын гарт орсон. За энэ санхүүгийн хөрөнгө оруулагч нар ялангуяа financial investor гэж ярддаг. За тэр хүмүүс байна бол маш том хэмжээний зээл босгодог. Тэгээд тэр Intelsat гэдэг компани маань бол 2-3 төрлийн өөр юм бондтай байсан. За зарим бонд нь бол эзэмшлэн солигдоход бондыг буцаж дуудах. Эсвэл бол эзэмшлэн солигдод бол дуудахгүй байх ингээд янз бүрийн ялгаатай. За янз бүрийн бас дээрээс өөрөө нөгөө хугацаа болсон болоогүй гэж янз бүрийн зүйлүүд байдаг. Зүгээр тэндээс санаж үлдэж байгаа нь юу вэ гэхээр энэ компаниг бол анх худалдаж авахт нь санхүүжилтийн нийсний дараагаар бол нэг ойролцоогоор 12 сарын дараа эргүүлээд IPO хийсэн байгаа. За IPO ихэд бол хөрөнгө оруулагчид бол энийг авсан үнээсээ бараг 1.5 дахин өсгөж зарсан. Тэгэхээр энэ богино хугацаанд бол 50-аад хувийн ашиг бол тэр хөрөнгө оруулагч маань олсон байгаа. Тэгэхээр энийг бол бас тодорхой жишээ гэж ярьж болох юм. Хөрөнгө оруулалтын банкнд өөр ямар үйл ажиллагаа хийдэг вэ? Худалдаж авах, энэс гадна шинэ компани хувьцааг авах гэж байгаа тийм. Тэрийг яаж сонгож авдаг юм? Юунт та анхаардаг вэ? Хөрөнгө оруулалтын банк гэдэг маань бол нөгөө энэ банкийг хөрөнгө оруулдаг гэж ойлгоод байдаг буруу ташаа ойлголт байх шиг байна. Зөвхөн хөрөнгө оруулалтын банк бол ерөөсөө зуучлагч юм байна. Нэг талт нь бол хөрөнгө оруулагч нар байдаг, нөгөө талт нь бол хөрөнгө хүссэн компаниуд байдаг.
Тэгэхээр энэ хоёрын дунд нь сууж байгаа мөнгөний урсгал дээр сууж байгаа энэ агентиг бол хөрөнгө оруулалтын банк гэж ярьж байгаа болол учраас энэ банк бол өөрөө өөрийнхөө хөрөнгөөр хөрөнгө оруулдаг нь бол маш бага. За тэгээд ер нь бол альва ийм агент одоо дундаж хоёр зах зээлийн хооронд ажиллаж байгаа хүн бол хоёр талдаа хоёр клиенттэй. Нэг нь бол мэдээж компаниуд маань байна хөрөнгө босгох гэж байгаа. За тэр клиент талд нь ажилладаг банкир нь бол бий байсан. А нөгөө талд нь бол энэ банкны одоо яг үйлдвэрийн машин гэж ярддаг. Тэр нь бол одоо манай sales and distribution тэрэн дотор янз бүрийн бүтээгдэхүүнүүд хуваагддаг. Hedging-эс ахуулаа. Тэгээл доошоо зээлийн хувьцааны тэгээл өөр төрлийн бондын гэдэг ийм я тусдаа тусдаа группүүд байдаг. Тэр манай групп бол одоо яг клиенттэйгээ ажилладаг одоо маркетингийн хилцэн гэх юм уу? Та Токиод ажилласан. Hong Kong-д, London-д, Москва тийм ээ. Энэ хөрөнгө оруулалтын энэ том банкны ийм салбаруудаар ингээ ажиллаа явж байгаа. Ер нь энэ хотуудын дунд одоо чивэл Нью-Йоркт ажиллах, Лондонд ажиллах хоёрын ялгаа одоо таны бодлоор юу вэ? Яг гоо Америкт ажиллаж байхад бол би бол яг Америк хүн шиг болох. Одоо миний орчин бол надаас тэрийг шаардсан. Тийм учраас би бол Америкийн соёлтойгоо Монгол хүний хувьд бол одоо зөвхөн сүр арга байхгүй. Тэр утгаараа бол одоо American baseball, American football, одоо basketball and client одоо хамт үздэг сонирхдаг одоо тэрл бүх юм чиглэлээр намтаж ажиллана. Тэгээ ялгуурч одоо өөрийнхөө гадаад гэж ярихад бол одоо Америкт бол карьерэнд бол одоо нэг сайн биш. Ягаад гэвэл яг л адилхан Америк акцентээр нь унган үгчлэл ярихгүй бол клиентуд маань бол өөрсдөө тэрийг хүлээж авдаг. Тэр бол ягаад гэвэл миний ажиллаж исэн хилтэс маань бол ихэнхдээ Америк дотор ажилладаг хилтэс байсан. Тэгэхээр бол хэдэн хүн ажиллаж исэн таны? За ойролцоогоор 60-аад хүн байсан. За хөрөнгө оруулалтын банк тэр чигээр бол 50,000 хүн тий. Зүгээр энэ хилтэс маань өөрөө тийм 60-аад хүнтэй хилтэс. За Лондонгийн ялгаа гэх юм бол энэ бол одоо үнэхээр юм дэлхийн метрополис болсон. Тэгээд янз бүрийн үндэсний хүмүүс байгаа. За энд бол би өөрийгөө одоо гадаад гэж өөрийгөө ерөөсөө үздэггүй. Яг Монголоор байхад бол тэр дунд би Италиудтай, Француудтай, Испаниудтай, Орсуудтай, даже Арабуудтай бол яг Монгол гээд бол ажиллахад бол үнэхээр урамтай байсан. Энд бол нэг тийш тэр дунд нь уусах ямар нэг оролдох байх шаардлага байхгүй. Тэгээд намайг бол Монгол гэдгээр нь хүлээж авдаг. Тэр нь бол их сайхан байт юм байна. Москва. За Москва бол одоо яг Америк шиг одоо бүр долоон доор гэхүү. Илүү яг Орос шиг л бол ажиллахгүй бол тэр Оросын клиентууд бол даже жоохон Америк тал руу байгаа байвал Оросууд нь илүү хүндлэх шинжтэй. Зүгээр Монгол гэж мэдх юм бол бас жоохон нөгөө дүүний харьцаа энэ төр гэдэг нь бас үлдээд идэх юм шиг байли. Тэгэхээр Америк хүн байх хэцүү байноу, Орос хүн байх хэцүү байна. Гэхдээ ер нь Монголоор бол байх сайхан. Аа зүгээр мэдээж би өөрөө өөрийгөө одоо амьдралыг авч яваа, гэр бүлийнхээ амьдралыг авч яваагийн хувьд хамгийн амжилттай карьер явуулахын тулд бол тухайн ситуацид адаптац хийж одоо Америка Оростой бол Оростой, Америктэй бол Америктэй харьцахаас өөр арга байхгүй. Та Лондонгоос Орос болон хуучин нөгөө зөвлөлт бодлын бүрэлдэхүүн байсан орнуудыг хариуцж ирсэн. Бүх соц орн хуучин орж ирсэн энэ дотор хамгийн гол нь юу ямар чиглэлээр аль орнд нь илүү ажиллаж ирсэн? За ихэнхдээ бол Оросын холбооны улсад ажилласан. За мэдээж Казахстантай бол харьцаатай байсан. За Украины бизнес бол нэлээд сайн явж ирсэн. За бусад орнуудад бол үнээр хөрөнгө оруулалтын банкны бизнесүүд бол жоохон хэцүү. За ялангуяа Таджикистан, Туркменистан, за түнчлэн одоо Беларусь, тэгээд одоо иймэрхүү орнууд маань улс төрийн хувьч Узбекистан ч байж жоохон хүнд хэцүү. Тийм учраас бол яг ажилтдаг гол хөрөнгө оруулалтын банкны бизнес олдог орчин маань бол Орос, Казахстан, Украин. Энэ орнуудад JP Morgan хөрөнгө оруулалт хийсэн гэсэн үг. Энэ оронд JP Morgan хөрөнгө оруулагч нар олж өгсөн. Олж өгсөн. Тийм. А олж өгснийхөө тэр татвар шимтгэлээр, шимтгэлээр амьдардаг. Тийм, шимтгэлээр л амьдардаг мөн гэдэг. Хамгийн том хөрөнгө оруулалт олж өгсөн тэр салбар юу байсан? Аль оронд байсан? За мэдээж мөнгөөр ярих юм бол хамгийн том нь бол Америк л байж таараа. За энд Америкт бол мөнгө осох бол арай амар. Гүйлэл хэцүү орчин бол доктортай, хөрөнгө оруулагч нар бол доктортай болцсон. Аа тэгээд гэрээ бүх юм нь бол норм стандартанд орцсон байна. Аа зүгээр хамгийн хэцүү сонирхолтой оо дийлүүд их юм бол Оростол бол мэдээж болж таарч байгаа юм л. Яагаад сонирхолтой гэж? Яагаад өвхлэр энд бол оо хүйлэл хэцүү маш тодорхойгүй орчинд хөрөнгө оруулагч асар хэмжээний эрсдэл хүлээж орж ирж байгаа. Тэгэхээр энд хувьцааны эрлэгчдийн гэрээнээс ахуулаад хөрөнгө оруулалтын гэрээ за мөн түнчлэн ерөн Оросын компанийн хууль дотор янз бүрийн цоорхонууд байдаг. Тэгэхээр энэ асуудлууд гих мэтлэнгээр бол одоо дийл бүтцийн хувь зохион байгуулахад бол илүү сонирхолтой залуу хүнд. Тэгэхээр та
энэ орнуудын хууль журам бас бүрэн тогтворж байгаа тухай ярьж байна тий. За энэ бүхнийг ингээд Монголтойгоо харьцуулж ийсэн баг. Тэгэхэд та Монголыг энэ төвшөнтэйгээ харьцуулахад ямар гэж үнэлдэгэлж ийсэн. Дүгнэж ийсэн. За яг би тухай үедээ бол Монголын хууль эрх зүйн орчныг сайн мэддэггүй байсан. Зүгээр сүүлийн жил ирээд бол жоохон юм уншиж харж байна. За компани хууль одоо компани засаглал нээлттэй байдлаар бол одоо манайх Орос Казахстанаас хамаагүй илүү давуу л та. Тэр орчноор бол за өнөөдөр хувьцааны нийлүүлэгчдийн тийм соёл бүрдээг байгаа учраас одоо хувьцааны манипуляц ялангуяа дотоод мэдээлэл дээр арилжаалдаг энэ юмнууд маань бол сайн хөгжөөгүй байх шиг байна. А тэгэхээр бол зарим талаараа бол Монгол маань илүү яваа. Заримаараа бол өшөө хөгж хэрэгэд байгаа. Тааш 5 толгойн энэ бүх бүтцийг анх санаа гаргахад засгийн газартай тодорхой хэмжээгээр Монгол улсын засгийн газартай тодорхой яам удирдлагууд таны гадаадд байх чинь уулзаж одоо Монгол хүний хувьд тэгээ тийм том хөрөнгө оруулалт олж өгдөг хүний хувьд нэлээд олон удаа уулзаж ярилцсан гэж байгаа. Тэгэхээр ингэж ажиллаж явахдаа таван толгойн тэгэд танд зөвлөж танд манай монголчуудаа ярьж исэн юм одоо хийгдэж байгаа юм хоёрын хооронд зөрөө байна уу? За яг хав тухай үед болвол засгийн газар тендер зарлаад JP Morgan Deutsche Bank хоёрыг бол таван толгой хөрөнгө оруулалтын зөвлөхөр авсан. За тэрийг авдаг маань бол зөвхөн наттай холбоотой бас бишээ. Энэ бол яг уул уурхаан одоо санхүүжилт хийж чаддаг хөрөн босгодог тэр JP Morgan-ы дэлхийд хэрэгүүлдэг багийг тэр экспертизийг авчирсан юм аа. За энд одоо багт ажиллаж байгаа экспертууд бол яг одоо том хөрөнгө оруулагч нар энэ BHP ч бай, Rio ч бай, China Alco ч бай, Xstrata бай, Anglo American бай, гих мэтлэн Peabody бай. Тэр бүх хөрөнгө оруулагч нарын яг юу бодож байгааг бол маш сайн ойлгодог. Тэр одоо тэр бодлын процессын сайн зохион байгуулалтын сайн ойлгодог учраас бол манай зөвлөхөр, засгийн газрын зөвлөхөр бол ажилласан энэ баг. За зүгээр би Монгол хүний хувьд энэ багийг бол бас Монголд оруулж ирэхэд бас жоохон нөлөөсөн гэж бодож байгаа. Сонирхлын төрүүлгүүднээс гих мэтлэн. А зүгээр таван толгоон ордын бүтцийн хувьд ярих юм бол яриад ах юм зөндөл байгаа л да, тийм ээ. Тэгээд таны зөвлөж исэн одоо байгаа ялангуяа тэр энэ хувьцааг одоо чивэл таван толгойг 10% нь ард түмэндээ өгнө үү тэр гэж. Энэ ямар ойлголт та энийг яа тайлбарлах вэ? Яг тухайн үедээ зөвлөх баг юу гэж хэлсэн бэ гэхээр хүн хувьцаагаа бол нилэн үнд хүргээд тахан яг бол бэлэн нилэн үнтэй болсон үед одоо өөрийнхөө юмыг зардаг шүү дээ. Тэрнээс биш одоо яг жоохон газар байгаа, баялаг болоогүй байгаа юм аа бол төрүүлээд хямдхан өгчгөөс бол асар их боломжлдог. Бид нар бол тэр зөвлөгөөгөө үгүйж байсан. За тухайн үед нь бол бас гадны хөрөнгө оруулагч заавал өгөхгүйгээр магадгүй Монголын үндэсний одоо үйлдвэрлэгч, үндэсний уурхаан компани бий болох энэ National Mining Champion гэдэг концепцийг гаргаж ирж тухайн үедээ бол засгийн газрын тодорхой гишүүд одоо улсын хурлын гишүүдэд танилцуулж байсан. За энэ нь юу гэсэн үг вэ гэхээр уул уурхайг бол өөртөө олборлоод хийгээд явж болох юм байна. Тэгэхээр энэний дараа бол үнэлгээ нүсэх юм байна. За үнэлгээ нүссний дараа бол IPO хийж болох юм байна гэсэн нэг юм уу шаттайгаар зөвлөгөө өгсөн байгаа. Би бол одоо хувьдаа бол тиймэрхүү дарга замаар явж гин гэж харж байгаа. За тэгээд тэр яах юм одоо байж өөрсдөө дотор тэр хайгуулын ажил юм аа гүйцээж хийх юм уу эсвэл энэ бүх төлөвлөгөөгөө гаргах чад хийх юм уу энэ ямар хэмжээнд ямар төвшөнд байна гэж та үзэж байна? Ер нь бол таван толгой бол хангалттай судлагдсан орт хангалттай өрөм тавьсан байгаа. За өнөөдрийн асуудал бол зүгээр хөрөнгийн бирж дээр гарахд тодорхой хэмжээний стандарт бол хангагдсан байх ёстой ялангуяа тайлан бүртгэлийн. За энэ тайлан бүртгэлийн нэг том хэсэг нь бол уул уурхайн тайлан байгаа. За энэ feasibility report гэдэг юм их хэрэгтэй. За тэрийг бол одоо өнөөдрийн байгаа Оросын хуучин өрмийн мэдээлэл дээр суурилаад бол хөрвүүлэх ажил байгаа. За энэ хөрвүүлэх ажил маань бол тодорхой хугацаа авнаа. Хийгдэж байгаа юм аа. Хийгдэж байгаа. Энэ бол энэ ажил бараг жил хагас одоо нэлээд эрчтэй явсан байх. Зүгээр яа. Энэ талаар бол эрдэнэс таван толгой илүү тодорхой мэдээлэх ба хаана ямар шатнд явна. За та ингэж таван толгой энэ ажилд ингэж оролцож чагаад энэ бүхнээ өрөө дамжаад тавштай өнөөдөр энэ ийм том компани тодорхой хэлцээх нь vice president ийм олон санхүүгийн төвүүдээр ажилдсан ийм туршлагатай тэнд өсөх карьертай байсан хүн яагаад Монгол руугаа буцахаар шийдсэн? Би зүгээр нэг нүгүү хэлэхэд хүн болвол нэг жоохон нөгөө гэрээ юу л бие янзлаа дараа нь гэрээ янзлаа тэгээд төвөө янзл гэдэг баха зүгээр тэгж бодсноос илүү яг тэр нь бас тодорхой хэмжээний нөлөөс би бол одоо хувийн хэрэгцээгээ бол өөрийн амьдралын хувьд бол хангалуун
болсон. Тэгтээ бол хүн Америкт ичнээ сайхан юм уу, Лондонд гоё амьдрах нөхцөл, одоо тэр бүх орчин байлаа ч гэсэн хүнд бол нийгмийн харилцаа бол асар их дутагддаг. За ялангуяа энэ гадаадад амьдарч байгаа монголчууд маань минийг бол маш сайн ойлгож байгаа. За яг гадаадаас гадаадад амьдарч байхад Монголоос ирсэн хүний одоо хилийн сугалч гад их юм яриулдаг, байнгын мэдээлэл авах тийм хүсэлтэй байдаг. Тэгээд тэр нийгмийн дефицитэнд ороод ирэхлээр хүн бол өөрөө өөрийгөө яах гэж амьдарч байгаа, юу хийх гэж байгаа, ер нь юуны төлөө явж байгаа гэдэг асууж эхэлдэг юм байлээ. Тэгээд манай хүүхч гэсэн бас гайгүй жоохноро байгаа. Тэгээд манай ихнэр бит хоёр ер нь одоо их орондоо ирээ. Бид нар ч одоо бас нэг 40 хүрэх гэж явна. Тэгэхээр одоо ажиллаж бүрнүүлэх, бүтээн байгуулах нэг 10 хэдэн жил үлдсэн байна. Тэгэхээр энэ 10 хэдэн жилээ нэг том компани нэг эрэг шүрүүх байх уу? Эсвэл Монголд ирээд бас нэг тодорхой хэмжээний нөлөө одоо үнэлэгдүүл, тийм ээ. Надаас авах юм байвал тэрийг яаж зориулж уустаа нэмэрлэх үү гэж бодож энийг бол энэ санааг өөрчилж бол нах гэр бүлэрээ нөөж ирсэн. Тэгэж та Монголын хамгийн том харилцаа холбоо компани Mobicom-ийн хамгийн том Монгол хувь цайлэмцэгч Newtel компани гүйцэтгэх захирал болсон. Newcom компани. Мөн юу Aero юу Easyness авиа компани тооцин дараг тийм ээ. Энэ бүхнийг ингээд хийгээд аль зэрэг удаж байна? За энэ ажлыг аваад бол ойролцоогоор жил болж байна. За энэ 1 жилийн хугацаанд таны тэ бодож ирсэн юм, одоо энэ 1 жилийн хугацаанд харсан юм хоёр хараад таны сэтгэл төрөний үзэл бодолд өөрчлөлт орсон уу? Ер нь эхлээд бол яг Newcom-ийн талаар жоохон танилцуулах хэрэгтэй. За Newcom маань бол 100% Монголын үндэсний хөрөнгө оруулагч компани. За 3 хувьцааны эллекчтэй, 3 хувьцааны эллекчийн нуруунд дээр бол анх Mobicom босч ирсэн. 3 харилцаа холбооны инженер байгаа. За энэ хүмүүстэй бол би 3-4 жилийн өмнөөс Нью-Йоркт танилцсан. За энэ хүмүүс бол тухайн үедээ ялангуяа гадаадад амьдарч байгаа, амьдарч байгаа монголчуудаа эргэж Монголдоо амьдрах, ажиллах сайхан орчныг бүрдүүлээ. Залуучууд та нар ирэх болоогүй юм уу гэж одоо хит хит уулзалт зохион байгуулсан. За түүний дунд нь би явж байгаад би бол манай удирдлагын баг. Тэр одоо энэ хувьцааны эллекчтэйгээ танилцаад тэгээ бид нэр их олон жилийн ийм харилцааны үндсэн дээр бол би биендээ итгэж одоо надад чи ийм том хариуцлага өгүүлсэн. Би ч бол тэр хүмүүст итгэж одоо Монголдөө эргэж ирсэн. За яг өнөөдөр манай харилцаа холбоо бай онгоцны компани бол дандаа Монгол хүний мэдлэг сургуультэр одоо яг инженерингийн ухаан дээр суурилсан ийм салбарууд. За тэгэхээр Mobicom-ийн анх үүсгэн байгуулсан 3 хувьцааны үйлчлэгч маань бол үндсэндээ 1300 гаад инженер одоо Монголд Mobicom-ыг авч явж байна. За манайх бол мэдээ Японы хөрөнгө оруулалттай. За Японы хөрөнгө оруулалт маань бол эргээр цайнаач одоо цаарахч хүмүүс ярьдаг юм бэл юу бол хувьтай үнэлдэг. Яагаад үхлээ шүү дээ. Энэ дэлхийн хамгийн сүүлийн технологи бол Монгол бид нэр төрүүлж орж ирж Монгол ухааны Монгол инженер явуулдаг. Бид нэр одоо Mobicom-д бол 2-3 хаан гадаад ажилладаг. Тэр маань бол Монголд сургалтанд ирсэн одоо хувьд манай Японы хувьцааны хэрэгшдийн зүгээс явуулсан хүмүүс байгаа. За онгоцны салбар бол ялгаагүй. Зүгээр энэ ажиллахад бол их сонирхолтой. Амьдрал бол маш өдр болгон бол шин шин санаагаар дүүрэн. Манай залуучуудын чадвар одоо ялангуяа энэ ирээдүйн амьдралын өсгөлөн гэдэг маань бол их хүчтэй байна. Тэгэхээр бол ийм энергитэй орчин бол дэлхийд бас тэр болгон байдгүй. Тэгэхээр ялангуяа бүх салбар нь одоо тогтчихсон, хөрөнгө оруулалт нь босчихсон. Бүх юм нь одоо болцсон энэ Америкч бай, одоо Лондон ч бай, Токио, Гонконг 10 жилийн өмнө ямар байсан яг л тийм байна. Тэгээ нийт хчнээ хүмүүс монголчуудыг ажилуулж байгаа танай компани. Манай групп дотор бол ойролцоогоор 1800 ажилтнтай. Бид нар бол компани дотор группээр бол топ 5 татвар төлөгч нэг. IPO гарахгүй. За тэр бол манай хувьцааны нийлэгчийн шийдэх асуудал баг. Одоохондоо бол бас санаа байгаа. Зүгээр одоо цаг хугацаа болсон юм уу гэдгийг бол тэр хувьцааны нийлэгч нар бодож байгаа шийдэх. Okay, IPO, the initial public offering, the анх хувьцаагаа гаргаснаас та Монголын хөрөнгийн биржийн төлөөлөм удирдах зөвлөлийн гишүүн. Монголын хөрөнгийн бирж дээр юу болоод байгаа? За, Монголын хөрөнгийн бирж гэж ярихлээр хүн санхүүгийн зах зээлийг ойлгохгүй байх шиг байна. Та бол одоо дээр үед нэг мундаг үг хэлсэн. Бирж бол вокзал гэж, тийм ээ. Тэгэхээр энэ вокзал гэдэг нь өөрөө хоосон байгаад байдаг. Яагаад үгээр богоон ирэхгүй байна. Богоон ирэхгүй байна гэдэг чинь хуульд бүтсэн ирэхгүй байна. Цагийн хуваарь гараагүй байна. Зорчигчнөр нь байхгүй байна. Тэднэрт үйлчлэлдэг одоо салбарууд нь байхгүй байна. Тэгэхээр өнөөдөр бол манай хөрөнгийн биржийн одоо нэг том боломж бол бид нар энэ одоо вокзалыг бол маш сайн амжилттай санхүүгийн энэ
вокзалыг бол амжилттай сайн хөгжүүлэх юм боломж байна. Аа магадгүй би бол үүдэх баярлдаг. Одоо хүмүүс бол бийж одоо болоогүй байна, хөгжөөгүй байна. Аа тэр чинь харин бүр хөгжүүлэх одоо том апсайд юм шүү, тийм ээ. Ирээдүйд одоо бүр босгож ирэх боломж. Тэгээ энэ ганц вокзалын удирдлагын гадаадын хүн тавих асуудал биш байхаа. Биш. Энэ бол бүр санхүүгийн зах зээлийн цогц бодлогын өөрчлөлтийн асуудал яригдж байгаа маа. Энэ бол одоо нэг гадны хүн тавьчаад одоо Монголын хөрөнгөний бичиг босгоно гэж бол би бодохгүй байна. Ер нь ягаад заавал гадаадын хүн авчрах вэ? Харин өөршөгч нь гадаад ажиллаж исэн монголчуудаа авчрах нь илүү. За яг бид нар бол би бол хувьдаа дэлхийд хамгийн сайн стандарт хөгжсөн, хамгийн сайн мэдлэгтэй байгаа орчноос тэр мэдлэгийг Монголд авчирч трансплант буюу одоо бид нар энэ шиг ингэж үндэсжүүлэх тийм сонирхолтой байгаа. Тэгэхээр бол Монгол залуучуудаа бол энэ гадны экспертизийг тойруулаад явандаа бол цэвэр Монгол менежмент. А энэ бол гадны хүнд одоо хувьцааныхаа одоо хөрөнгөний бирж хувьцаа өгнө гэж байгаа юм биш. Бид нар зүгээр тэр барууны мэрэгжилтэнгээс л бүх яг энэ мэдлэгийн сорж авдаг тийм порлон шиг, спон шиг тэр нь сорж авах гэж л энэ хүмүүстэй юм янз бүрийн гэрээний асуудал бол төр юм чи хороо болон биржийн менежмент ярьж байгаа болов. Хараа ингэж тэр юмыг сорж авах тэр мэдлэгтэй залуучуудыг бэлдхийн тулд өнөөдрийн байгаа дээд боловсролын систем дээр та юу болохгүй байна, юу хийвэл дээр вэ гэж боддог байна. За яг хоо би бол яг дээд боловсролын системийг сайн мэдэхгүй. Зөв хамгийн сүүл сонсон тоогоор бол 110-аа дээд сургууль байна гэсэн. Тэгэхээр бид нэр тооны араас үүсэлтэй чанарынхаа одоо санааг алдчихсан юм шүү. За тэгэхээр нэгдүгээр санаа бол хүн болгон эдийн засгийг хуульч болгохгүй. За өнөөдөр бид нэр уул уурхаан том экспертуд болох тийшээ бол залуучууд нэлээд сонирхож байгаа. Аа мөн тэгтээ дүнчлэн биднэрт гар нуурч хэрэгтэй байна. Биднэрт философч хэрэгтэй байна. Биднэрт психологч хэрэгтэй байна. Нийгэм гэдэг чинь өөрөө ийм янз бүрийн нэгжлүүдийн одоо балансаас бүрдэхгүй бол хэтэрхий нэг тийшгээ дуушилсан өнөөдрийн хувь хүний хөдөлмөрийн одоо үнэлгээ энэсээ бол дисбалансд ороод байна. За зөвхөн мэдээж боловсролын бүтцэд бол тухайн салбарын хүмүүс нь янз бүрийн шин санаанууд байгаа баг. Би бол одоо мэрэгжлийн хүн биш болохоор бас ийм янз бүрийн шин санаа өгөх ах зохимжгүй баг. За та мөн Монголын өршөлдөг чадварын судалгааны төвийн тууцад бас ажилладаг. Тий. Монголын өршөлдөг чадварыг энэ нэгдүгээрт ямар байна? Хоёрдугаарт юу хийж энэ өршөлдөг чадварыг дэвшүүлэх хэрэгтэй байна? Тэгэхээр би энэ отог чулуу захирлын ахалсан эдийн засгийн бодлого өршөлдөг чадварын төв гэж бол манайх санаачлагч компаниудын нэг. Гэхдээ энд бол үндэсний одоо корпорацууд бүгдээр орсон байгаа. За MCS-с ахуулаад Just тэгээд хадгаламж банк байна. За ингээд нилээ хэдэн том том группууд байгаа. Petrovis, за мөн түнчлэн бас хувь хүмж байгаа. За бидний энэ байгууллагын гол санаа бол Монголын Монгол улсын Монгол хүний дэлхийд өршөлдөг чадвар нь юунда юм? Яагаад бид нэр дэлхийн хэмжээний өршөлдөг чадвараараа Сингапур, Швейцараас дутах ёстой юм? Энэ тал дээр бол нарийн судалгааны ажил хийж байгаа. За 1 дугаар зорилго. За энэ судалгааны ажлын үр дүн бол одоохондоо хараахан гараагүй байна. За 1 сард болох эдийн засгийн форумын үйл ажиллагаатай холбоотойгоор бол тодорхой үр дүн гарч байгаа. Швейцарын одоо судалгааны байгууллага та хамтарч ажиллаж байгаа. За ийм оролдлого бол дэлхийн янз бүрийн санхүүгийн байгууллагууд өөрсдөө хийдэг. Монголыг одоо жил болгон өршөлдөг чадвараар үнэлдэг. Гэтэл бид нэр зүгээр л үр дүнгийн авчдаг. Монгол өршөлдөг чадвараараа 110-т бичиглээл, энэ 20-оор доошоор нүгээд 90 боллоо л гэнэ. Энэ тооны чинь цаана утга учир нь юу юм? Аргачлалыг яаж хийдгийг? Хин энэ хүмүүстэй харьцаад байгаа? Энэ бүх нарийн мэдээллийг бид нэр өөрсдөө Монгол, тийм ээ, компаниудын Монгол хөрөнгө оруулагчдын зүгээс сурж авах үднээс бид нэр энэ өршөлдөг чадварын төвийг байгуулсан. Тэгэхээр бол бид нар бол энийгээ бол өөрсдөө ойлгочих юм бол ирээдүйд бас юу болохгүй байгаагаа засгийн газартайгаа хамтарч төрийн бодлоготойгоо уйлдуулж юм явуулах одоо think tank гэж ярддаг тийм ээ. Энэ бол одоо намын ямар нэгэн улс төрийн бүлэглэлийн байгууллага биш. Энэ бол цэвэр судалгааны think tank. Энэ бол одоо отох чулуу гэдэг залуу захирал удирдах чава. За бид оюу толгооны гэрээг, оюу толгооны гэрээг өөрчилнөө гэд урж өдөр засгийн газрын удирдлагууд мижигдэж байна. Гэрээ байгуулад 1 жил болсон. Тэгээд чи нэг урт хугацааны хөрөнгө оруулалт хийгээд ингээд жил болгоод өөрчлөөд байх юм уу? Таны тухай юу гэж бодож байна? Яагаад өөрчлөх гэж байна? За би бол яг хуу гадны хөрөнгө оруулалтын үдээс харахад бол том эрсдэл байна л да. Одоо Монголд энэ ч ийм том одоо актив байж идэг. Гэтэл засгийн газар төрийн бодлого нэгэд
жил болго юм а өөрчлөлт авах юм бол мэдээж хинч орж ирэхгүй. А нөгөө талаар бол яг оюуны толгойн гэрээтэй холбоотойгоор би бол Рио Тинто ялангуяа энэ өөрчлөлтүүдийг эергээр хүлээж аваад тэгээд энэ дээр одоо бас хамтарч ажиллах боломж үүсгээд өөрчлөлтүүдийг хүлээж авсанд бол одоо хувьдаа их баярлж байна. Нөгөө талаас эдгэр маань гдигээ суудсан бол одоо бас бид нар бол бас нэг гэрээ хийц юм чинь тэр болгон одоо манай нутаг дээр байгаа ортч гисэн Рио энийг орхоо явхад бол ийм хэмжээний хөрөнгө оруулалт 5 тэрбум долларын хөрөнгө оруулалт Монгол улс дангаараа өнөөдөр бол босох чадвар байхгүй байна. Гэх мэтлийн ийм асуудлууд байгаа зүгээр би бол хөрөнгийн одоо жишээл энэ гэрээг бол дахин өөрчлөлт байх нь бол зохимжгүй мэтэж. Өнөөдөр өглөө Авин Хогийн вебсайтын дээр 2.3 тэрбум төсөв долларын төсөв 2010 онд батлагдлаа гэж хэлсэн байна л да. Тэгэхээр энэ мөнгийг бас зах зээлээс босгоно. Тэний 34% Монгол харахгүй. За миний ойлгож байгаагаар бол 34% маань хувьцааны санхүүжилт. За миний ойлгож байгаагаар бол ойролцоогоор энэ төсөв маань 5 тэрбум доллар нийт хөрөнгө оруулалт шаардна. За үүний ойролцоогоор 3 тэрбум долларыг нь бол зээлээр босгох юм шиг. За энийг бол EBRD, тэр Standard Chartered, BNP, Швейцарийн нэг юм хэдэн байгууллагууд толгоолоод явж байгаа. Гэхдээ энэ дөрвөн банк дангаараа бас хөрөнгө оруулахгүй. Араас нь бол нэг ойролцоогоор дахиад нэг 20-30 том банк дагуулж ирнэ. Энэ бол синдикат, банкны синдикат орж ирнэ. За энэ банкны синдикат орж ирээд Монголын улс төрийн тогтвортой байдлыг бол нэрийн нарийн судална. Тэгэхээр бид нар ингээд хуулиа тэр болгон өөрчлөлт авах юм бол энэ зээлийн санхүүжилт маань өөрөө эрсдэлт болох аюултай. За хоёрдугаар хэсэг нь бол энэ үлдэж байгаа хэсэг нь тодорхой хэмжээгээр бол хувьцааны зээл гэж явж байгаа. Shareholders одоо хувь нийлүүлэгчийн зээл гэж явж байгаа. За энэ зээлийг бол бие ойлгохтой бол Rio Tinto Ivan Hoer дамжуулж Монголын засгийн газар төх юм шиг байна. Тэрүүгээрээ дамжуулж бол Монгол улс одоо 34% тодорхой хэмжээгээр Rio Tinto Ivan Hoer үүрч явж байгаад тэр зээлээ бол ирээдүйн татвар юм уу дивидендээс эргэн төлөх нөхцөлтэйгээр ийм хөнгөлтэй зээл гэж би ойлгосон. Манай 34% дээр өөрчлөлт хийхгүй ээ. Тэм учраас та нар хоорондоо уулзраалоо гэд. Өчигдрийн байдлаар Rio Tinto энэ бүх компани 49% аваад Friedland-ийн хувийн хувьцаанаас нь аваад. Тэгээд 49% боллоо гэж одоо мэдэгдэж байна л. Тэгэхээр үндсэндээ бол бид нар Монгол улс бол үндсэндээ Rio Tinto-тай ажиллаж эхэллээ шүү дээ. 49% манай 34% нийлээд энэ хоёр бол Авин Хогийн бусад хувьцааны шүү дээ бол ата баг талд орчихоо до. Наач бас буруу ойлгоод багш. За. Яа тэгээд энэ үгээр Newcom Mobicom гэж байдаг шиг. Манайх бол Newcom компани Mobicom-ын 40% хувьцаа эзэмшигч. Яг тэрнтэй адилхан Ivanhoe бол оюу толгоогийн 66% хувьцаа эзэмшигч. Тэр Ivanhoe гэдэг эцэг компанийх нь 49% нь Rio Tinto болж байгаа юм шиг байна. Манай 34% бол энэ оюу толгоо ХХК гэдэг Монголд байгаа одоо аж ахуй нэгжийн 34%. Тэгэхээр тэр нөгөө сая хэрэгтэй байгаа мөнгөө юу дагуу хэрэгтэй хувьцаа бай preferred stocks гаргаад санхүүжүүлчихье гэдгийг монголчууд ойлгосонгүй. Одоо бид энийг өөр ангил буюу одоо зээл сабдэт ч юм уу тийм энэний ангил руу оруулна гэд зориг сайд мэдээлчлээ. Энэ тухай та юу гэж бодож байна? За нэгдүгээрт Ivanhoe-д хийж байгаа санхүүжилт бол энэ Канадын хувьцаат компани хийж байгаа санхүүжилт. Эднэр хувьцаагаа гаргана уу? Зээлээ босгоно уу? Тэр Канадын хэмжээнд одоо явж байгаа санхүүжилтийн хэлбэр нь манай оюутлын ХХК-гийн 34% яаж төлөөлөхгүй. Бид нэр тэр мөнгөө босгоод 66% санхүүжүүлэх гэж оруулж ирж байгаа. Тэгэхээр бол 34%-тай бол маш шууд холбоогүй. Давуу эрхийг бид нар бол зөвхөн оюутлын ХХК-гийн хэмжээнд ярьж байгаа. За давуу эрхт хувьцаа гэдэг бол зүгээр санхүүжилтийн нэг хэлбэр. За энийг одоо хөрөвдөг хөрөвдгүү гэж хоёр байна. За энгийн хувьцаар хөрөвдөг байх юм бол мэдээж манай 34% буурна. А хөрөвдгүү гэдэг оюун хөрөнгө оруулалтын гэрээнд заацсан байхлаар чинь эн чинь бол манай энгийн хувьцаанд бол яаж нөлөөлөхгүй. Манай энгийн хувьцаа бол одоо нөгөө сандлын эрхтэй тийм ээ витотой хувьцаан одоо хувь нь бол дахиж буурхааргүй. Ийм хэмжээний бол хувьцааны хэлбэртэй хоорондын гэрээнүүд байна. Тэгэхээр энэ давуу эрхт хувьцаа гэдэг жоох улс төржүүлээд ойлгохгүй байгаа бол яг тэр янз бүрийн одоо тийм сайн тайлбар номнууд ээдгэл юм байл л. Тэрнээс бол яг тодорхой заагаад өгч. Манай компани үйлчлэгч даж байгаа. Энэ бол даж нэг тийм
төрж бүдлээд ахих зүйл биш л дээ. Компаний хуулийн дээр бол маш тодорхой давуу хэрэгтэй хувьцаа гэж ямар юм байх вэ? Хөрөвдөг хөрөвдгүү гэж юу байх вэ? Хөрөвхлээрээ яах юм гэдгийг бүр нарийн заац баг. Тэгэхээр энэ бүх энэ өөрчлөлт жилийн дараа том гэрээ өөрчлөлт гэж байгаа нийгэм бий болж байгаа энэ хурц тэгээ энэ мэдрэмжүүд биш үү тийм үү энэ сэр хүчлүүд. Энэ бүхний суур шалтгаан нь яагаад ингэж ингэж тавьдаг юм бэ ер нь? За би бол яг уу нэг талаасаа бол би бол арт өмнө ойлгож байна. Одоо манай улс төрийн зүгээс бол харахад бол одоо манай Монголд байгаа баялагийг тийм ээ энэ гадны хүмүүс ингээ аваа явах гэдэг байна. Нөгөө талаасаа бол уул уурхай гэдэг бол өөрөө эрсдэлтэй салбар. Өнөөдөр жисийн үнэ 90,000 доллар байна. 2700 байсан. 1800 байсан үе сайхан тийм ээ. 12 сарын өмнө энэ жисийн үнэ 2700 байсан. За хятадын эдийн засаг бол өнөөдөр ингээ сайхан явж байна. Гэтэл үнийн хэрэгтэй бол 10 жилийн дараа гэхэд бол хятадын үйлдвэржилт зогсох юм бол энэ үн унана. За магадгүй дараас нь эмтгэх гарч иж магадгүй гэхдээ энэ бол өөрөө тийм циклтэй явдаг, циклтэй, циклтэй явдаг ийм салбарчлагтай тийм мөчлөгтэй явдаг. Тэгэхээр бол бид нар бол өнөөдрийн өнөөдрөө байнгыг бол ирээдүйн гэж төсөөлжлохгүй. Тийм учраас энэ бүхний гадаадын хөрөнгөөр өөрсдөөр нь эрсдлийн үүрэгдэх ёстой байсан юм биш үү? Ер нь бол тэр чигээрээ 100% гадны хөрөнгө оруулагч бүх эрсдлийг өөрөө дагаа явж байгаа юм шүү. Яа тэгэхээр Монголын засгийн газрын хэсгийг чигсэн одоо Монгол талыг бол төлөөлж засгийн газар ч одоо барыг зээл өгч байгаа юм шүү. Гэхдээ яагаад ингэж 34% эзэмшиж чинь гэж хүмүүсийн тавгаа гэргүүлээд байгаа юм? Гүүгүү Монголын тал чинь 34% хувьцаагаа эзэмшиж байгаа шүү дээ. Тийм л дээ. Тэгээд та ярьж шүү дээ бүх хүмүүс тэд нэр дааж байна гэж. Гүүдэр чинь хувьцаа нийлүүлэгчдийн хоорондын зээл байхгүй. Тэгээд наадах чинь хамаг учир байгаа байхгүй. 34% авч ийн гэж чинь үнсэндээ жүжиг байхгүй. Уу яа л гэж чи би 34 хувьцаа эзэмшигч мөртлөө та миний ирээдүйн тэр хөрөнгө оруулалтыг санхүүжүүлээд а би торонд барьцаанд нь хувьцаагаа тавиагүй байхгүй тийм ээ тийм гэхдээ та 34% гаргаж чадахгүй байгаа учраас тэрий чи би гаргаад зээл өгчихсэн шүү дээ. Уу яа л гэж засгийн газар үнэхээр мөнгөтэй болоод дивиденд эсвэл одоо гадны бонд усгоод хөрөнгө оруулалт хийж болно шүү дээ. Тэрийг нь бол цаанаас нэг ч зогсоогүй шүү дээ. А сая манайх нөгөө талыгаа зогсоочлоо тийм үү? 66% дээр хөрөнгө босгохыг зогсоочлаа шүү дээ. Гэхдээ яа л 66% ч нь бол цаана 100% Ivanhoe-гийн нэг охин компаниар дамжуулаад Канадад байгаа шүү дээ. Тэр хөрөнгө бол тийм босдохоор босгоо шүү дээ. Тэгэхээр 34% чим зарим орнд 50% шидэг эзэмшнэ гэж ярьдаг тийм ээ. Эзэмшнэ гэснийхээ төлөө эзэмшихийнхээ төлөө заавал хөрөнгө оруулах хэрэгтэй болж шүү дээ. Тэгээ ягаад гэвэл гэтэл нөгөө нэг вариант нь ямар ч хувьцаа эзэмшихгүйгээр тэдрээс хураах хэрэгтэй юм аа хурамжаа аваад дотороо аваад тий. Ер нь ингэж явдаг юм биш үү гол нь. Уян занзы модель байна. Африкт бол хувьцаач эзэмшиж гээд жишээлбэл Ботсванад бол 50%. Тий. Жишээлбэл хувьцаа эзэмшигчтэй Ботсван хөрөнгө оруулалт хийж байгаа юм уу? Хийлгүй яах вэ? Хэдэн хувь нь шүү дээ. Тэгээд өөрөө тэр тухайн хөрөнгө оруулалтын гэрээнээс л хамаарх бодлоо. Жишээлбэл яг нэг ийм гэрээ гэж дэлхийд универсал гэрээ байхгүй. Тий. Австрали, Бразил, Чили энэ төр бол арай өөр модель байна шүү дээ. Зүгээр би уулсын чи 34% эзэмшихэд буруу байхгүй гэж бодож байна. Ялангуяа бол хувьцаа нөгөө талын хөрөнгө оруулагч миний одоо эрсдлийг даагаад миний намайг одоо үнгүү үрээд за үнгүүх нь хаашаа 6.5% гэсэн баха тийм ээ. Лайбор дээр нэм хийм хэмжээний зээл бол 9.9 байсан 6.5 болсон. Ийм хэмжээний зээл бол Монголын засгийн газарт бол тэр бол голтхгүй. Одоо Монголын ямар ч компани ийм хэмжээний мөнгө ямар ч барьцаагүйгээр тэгээд нөгөө хүн нь 100% бүх эрсдлийн даваа хөрөнгө оруулалт явах юм бол одоо манайх бол Newcom, Mobicom бизнес бол маш дуртай үлээж яв. За мэдээж энэ яриа цагаа олсон яриа гэж бодож байна. Төгсөлгүй яриа мэдээж. Сая би та ялангуяа тэр давуу хэрэгтэй хөвцөний тухай дэлгэрэнгүй ярьсан талархаж байна. А та одоогоос өнөөдөр 2011 он гарах гэж байна. 21-р зууныхаа 2-р 10 жил бид орох гэж байна. Одоо бас 10 жилийн дараа Монгол улсыг яа төсөлж байна? Бид нэг үндэсний нийт бүтээгдэхүүний өсрөнгийн өсрөнгөө өсөлтийн графикууд харсан. За Катар, Казахстан хоёр бол одоо нэг тодорхой жишээ байна л дээ. 93, 95 онд бол ойролцоогоор нэг 5-6 тэрбум долларын эдийн засаг байсан юм билээ. Өнөөдрийн манай эдийн засгийн дүүтэй. Өнөөдөр бол Катар 120 тэрбум, Казахстан 160 тэрбум доллар хэвцаа байсан баг.
15 жилийн дараа. 15 жилийн дараа бол энэ 20-30 дахь өссөн. За ямаа мэдээж энэ дотор бол газын үнийн өсөлт эсвэл бол нефтийн үнийн өсөлт гэдэг юм нөлөөлж байгаа. Би бол хувьдаа бол 10 жилийн дараа бол бид нэр одоо хөрөнгө оруулалтын орчноо зөв хийж шийдэж чадах юм бол манай эдийн засаг бол өсөх юм боломжтой. 20 дахин. Магадгүй. Гэхдээ одоо тэгж 30 болсон байлаа гэхэд 30 дэр бүмэл 6 дахин өслөө гэхэл их баяртай байна шүү дээ. Гэхдээ энэ бол бас би бол баялаг бүтээгсэн гэж үзэхгүй хаа. Энэ бол бидний өнөөдөрт карманд байгаа баялгаа зардал гаргаж карманаасаа гаргаж ирээд мөнгөний хэлбэрт хөрвүүлээд тэр мөнгөө өрн таран хийчих юм бол миний кармач хоосон мөнгө ч хоосон тэгээд техникч юуч байхгүй нэг ийм байдал үүсэн. Тэгэхээр бид нар энэ мөнгөө яаж зарцуулах нь илүү чухал юм шүү. Юун зарцуулах хэрэгтэй гэж та бодлоо? Монгол хүндээ зарцуулах хэрэгтэй. Монгол хүндээ одоо ялангуяа боловсролын салбар, монгол хүний өрсөлдөх чадвар. Гэхдээ одоо төр засгийн нэгдүгээр шийдвэр бол юм бэлэг мөнгө тарааж өгөх хэрэгтэй шүү дээ. Улс төрийн амлалт байгаа. Би энийг бас харж үзсэн чинь дэлхийн их олон улс орон ийм түүхээр явсан юм байна л дээ. Тэгээд тэр Штиглиц гэдэг одоо Нобелийн шагналыг авсан эдийн засагч бол Штиглиц бол одоо тэр нөгөө юуны хараал гэдэг нь resource curse гэж яриад байгаа. Тэр хараалын номонд бичсэн байна л дээ. Баялагын хараал дэр бол улс оронд хоёр нам яг энэ сценарий бичсэн байна. Би бинээс өршөлдөж мөнгө амлаж. За тэгээд 2-3 том уул уурхайн компани мөн нефтийн компаниас олсон орлогоо ард түмэндээ тарааж өгдөг. Тэгэхээр ирээдүйн манай системийн хамгийн том аюулч юу вэ гэхээр татвар төлөгч сонгогч хоёр маань бие мах бодно салаа явчихлаа. Татвар төлөгч маань бол үндсэндээ оюутлогоо 5-7 болох нь шүү дээ. Нөгөө жижиг Монголын үндэсний компаниуд хувь хүн бас ялгаагүй татвар төлөгч гэдэг маань хоолой нь бол үндсэндээ мартагдчихсан юм аюултай болж байгаа. Сонгогч маань хэн бэ нүгөө ихлээр хамгийн их мөнгө амлсан тэр популист хүнийг сонгосон тэр одоо тий татвар төлөгч гэсэн өөрийнх нь үүргэн тэр засагтаа нөлөөлөх хэмжээний маш жоохон болчих учраас тэр нөгөө хэмжээний одоо нөгөө засгийн газар чинь бол ард түмэндээ зориулж үйлчлэх үйлчлэгээний байгууллага шүү дээ ер нь бол үгэн тий тэрнээс үүш оюутлогоо давандлогоо татврыг одоо дээрэмдэж хурааж аваад ч юм уу эсгүй бол шахаж гаргаж ирээд устанд тарааж өгдөг юм хандив байгуулгагүй шүү дээ. Өө тийм үү? Тийм үү? Тэгээ юу хий гэж бодож? Яах вэ гэж бодож? Юу хийх ёстой вэ гэхээр бол ер нь бол ард түмэн ялангуяа залуучууд бол энэ мөнгө хатгаа тарааж байгааг бол одоо дэмжихгүй байх шүү дээ. Тэгэхээр энэ хоёр нам маань ч гэсэн энийг ойлгож байгаа байх. За магадгүй 12 оноос энэ сонгуульдаа одоо сонгуулийнхаа хуйланд энийг хуульчлаад өгчвөл одоо магадгүй их прогрессив нь алах байх юм. За тийм бол туугай. Одоогоос 10 жилийн дараа хойл ахад уулзъя. Тэгэхэд эдийн засгаа 20 дахин өсчихсөн. Хүмүүс маань эдгээр баян болцсон. Өршөлдөх чадвартай. Өршөлдөх чадвартай. Тийм Монгол орны тухай ярина гэж бод. За. Их баярлалаа. За. Баярлалаа. Таны төлөө их орон чинь юу хийж чадах вэ гэж асуухаас өмнө та өөрөө их орныхоо төлөө юу хийж чадах вэ гэж асуу. Young Federal. Таны төлөө их орон чинь юу хийж чадах вэ гэж асуухаас өмнө та өөрөө их орныхоо